орчлонд хүй цогөлсөн нутгаран өвлөж бахархсан ард иргэдийн сүлд дуу. Зулай цагаан алтайн хөгсөлхөр илбүүлж хөглөгрөх уулсын сүр бараанд амьдэрч ирсэн говьалтайчуудын дуу. Монгол орны баруун өмнөд хэсэгт орших тус аймаг Алтай хангай говь хосолсон байгалийн үр мэц тогтцтой. Монгол Алтай нуруу баруун хойноос зүүн өргөс чиглэлтэйгээр нэвтрэн өнгөрдөг мөн газар зүүн байршил онцлогийн хувьд маш өндөрлөг буюу 2200 метрт оршдог үйлээ. Хэдэн түмбөм жилийн өмнөөс Алтай нутагт хүн суурьшиж амьдарч дөр тулсаа байгуулан соёлоо бүтээж ирсэн түүхтэй. Алтай улс нь хүн төрлөختний анхны соёл иргэншил үүссэн буюу оюун түмэс төрж мэндэлсэн өтөг голомт юм. Мөн монголчуудын эртний төр тулс болох бугн соёл хүн төрийн үеэс Алтай нутагт зон олон суурьшин амьдарч ирсэн байдаг. Одоогоос 10-30 мянган жилийн тэртээ өндөр их Алтайда эртний өвгдээдсийн хад чулуун дээр өөрсдийн ахуй амьдрал зан заншлыг зурж сэйлж тэмдэглэн хэдэн мянган жилээр барлан үлдээсэн чулуун цэдгийг үлдээж ирсэн байна. Цагаан гол, шахар толгон хадны сүг зураг, эртний хүн нүүгийн олдвор, хүрл морь, гүн чулуун хөшөөд, эрвсэн бариултай тамга зэрэг олдворууд үүнийг нотлох баримт билээ. Говьалтай аймгийн нутаг нь манай эртний өмнөх 2-р зуунаас манай эртний 1-р зууны үед хүн нүүрний үндсэн нутаг, тэр дундаа баруун түмний бүс нутагт хамаарч байлаа. Дайшир сумын нутгаас олдсон хүн нүгэн үеийн булшин маш том баримт нотлохоо юм. Сиамби гүрний үед Цайли, Дэнлийн аймгууд оршин амьдарч 4-6 зууны үед Жужиан улсын үндсэн нутаг 540-745 оны үед Түрэг 745-840 оны үед Уйгур 9-10 зууны үед Енисей мөрний Киргизүүд 10-12 зууны үед Хирээд аймаг 8 аймаг тус тус төвлөрөн нутаглаж байв. Харин Их Монгол улсын үед баруун түмний гол бүс нутаг байжээ. Баруун гарын их ноён Борчтой холбогдох Түүхэн Домогт газар нутгийн нэршил одоо хүртэл байдаг билээ. Дүүнчлэн Их Монгол улсын Чинсэн Чинган удирдж байсан хотын төрийг Монгол-Японы эрдэмтэд Шарга сумын нутгаас илрүүлэн малтан судалсан байна. Зүүн этгээдэд манжнар хүчирхэгжиж зүүн болон өмнөд монголчуудыг иргэшээлдээ дагуулан оруулсан нэн эгзэгтэй цаг үед хоймор талаас халахын засагтан Субайдаа халахын үеийг нэгтгэж улмаар баруун талаас Ойрдын Эрдэнэбаатар хунтайж зүүн талаас Түшээтан Гомбодоржийн хамтаар Их Монголын сүрүүчийг нэгэн хуйл цаазаар нэгтгэх нь зангидж төр тулсаа эв нэгдлэр хамгаалах зорилгоор их чуулганыг 2 санаачлан 44-2 их цаац хуулийг батлуулсан түүхтэй. Энэ их цаац хуулийг гаргаснаар Их Монгол улс 40 жил Субайдын удирдлагаар эв нэгдэлтэй аж төрсэн байна. Эв нэгдэл гэдэг ямар хэрэгтэй болохыг цаац хуулиас ахин бийлүүлэх нь газар нутгаа эзэн болон өнөд жаргахын үндэс хэмээн хуульчилсан байна. 1911 оны зүүн халахын 4 аймгийн хан шуулга дарга
жанжин тэргүүтэй ноёд хамба шанздаб нарын эрх мэдлтнүүд үрэн цуглаж жавзандам хутагтад батаршил өрхөөр эрдэн шанздабын яманд нүүд зөвлгөөний хийж шин засгийн бодлого чин гүрний дараллаас салхацаг ирсэн тухай хэлэлцжээ. Энэ хүү үндэсний эрхчлөө тусгаар тогтнолын тэмцэлд засагтханы ноёд идэвхтэй оролцож байснаас гадна Улиастаг чөлөөлөхөд засагтхан аймгийн чуулган дарга засагтхан Содномравдангийн оруулсан хувь нэмэр маш их билээ. Дөөний гавьяг богдхан өндрөөр үнэлж шүүн таслах яамны бүх хэргийг эрхэлж зөвлөн шийтгэх дэд сайдаар томлон ажилуулж байжээ. Алтан их улсын зүүн зүүн урд хэсэг хангай их нурууны баруун тал хан хөхийн нуруу их нууруудын хотхор хөвсгөлийн их тайгын баруун хэсэг өмнө их гол гээд асар өргөн уудам нутагт оршин амьдарч ирсэн Монгол угсаатны олон бүлгүүд засагтхан аймаг хэмээх засаг захиргааны нэгжид харьяалагдах болоод 500 шахам жилийг үлдсэн байна. Монгол улсын түүхнээ өөрийн гэсэн улмрыг үлдээсэн халахын эрдэн бишрэлт засагтхан аймаг түүний залгамжуулж 1923 онд байгуулагдсан Антайшруулын аймаг Антайшруулын аймгийн хамгийн олон хошуунаас бүрдэж шууд залгамж нь бол байгуулагдсан Алтай аймаг Алтай аймгийн хойч үе болсон Говьлтай аймаг нь тусгаар Монгол улсын их түүхийн нэгэн хэсэг мөн өсөө мөн билээ. Энэ жил их алтайчүүдийн хувьд түүхэн тэмдэглэгдэн үлдэхээр бахархалт жил боллоо. Монгол улсын засгийн газрын шийдвэрээр халахын 3 ууган аймгийн нэг болох Хантайшруулын аймаг байгуулагдсны түүхтэд 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэр гарч алтайчүүд бид эв нэгдэлтэй, сахилга баттай, зохион байгуулалттай байж бусад газруудад жишиг болохоор түүхтэд 100 жилийн ойгоо өргөн дэлгэр сайхан тэмдэглэлээ. Хантайшруулын аймаг байгуулагдсны 100 жилийн ойг гайхамшигтай сайхан боллоо. Бутгын нөгөөхөн төлөө өгсөн сэтгэл зүрэх, эвэн нэгдэл, авьяас бэлэг, зөв зохион байгуулалт зэрэгэд маш олон зүйлүүдийг харсан баг. Хантайшруулын аймаг байгуулагдсны 100 жилийн ойн за энэний нээлтийн үйл ажиллагаа, за энэний нээлт тал үндсэндээ наадмын зохион байгуулалтын үйл ажиллагаа бол гайхамшигтай боллоо гэж ингэж би бол одоо өвдөн бол дүгнэж байна. Үнэхээр нутгийн зон олон бүгдээрээ Монгол ус орон даяараа гой наад бол говалтай шиг наад гэсэн сайхан үгтэйгээр энэ наадмыг одоо үзэж харсан. Хинти, Арханга, Зовхонго олон аймагуд олон найруулагч нар мэдээж ажилласан бүгдээрээ л одоо маш сайхан хийсэн. Гэхдээ манай говалтай онцлог бол би одоо соёл урдын арга хэмжээний эргийн найруулс болсондоо бас баярлж байна. Нутгийн зөвлөл удирдлагууд бас найруулагчаар томилсон. Эргийн найруулагч нь говалтай, ерөнхий хөгжмийн зохиолч нь говалтай, хөгжмийн одоо продюсер нь говалтай, ерөнхий продюсер нь говалтай гэл ингээл дандаа л одоо говалтай залуучууд ард нь ажиллаж исэн туслах найруулагч жинэтрэг гэл ингээл бүх залуучууд бүгдээрийн говалтайхан байсан. Энэгээрээ их онцлогтой. За ер нь бол манай нутгийн зөвлөл за Сүхбаатар Макс хаан бага нутгийн зөвлөл нэг хоёр удаа уулзаад маш хурдтай уулзаад ажлыг явуулчихсан маш эрчтэй явуулсан. Энэ бол бид нар бүгдээр маш цөөхөлөө маш хурдан зохион байгуулалтыг хийгээл зохион байгуулалтыг үргэлжүүлээд ингээд нэгт нямба ажилс нь бол манай алтайчууд ямар хурдан нэгж чаддаг хүчтэй байдгийг харуулж байгаа. Тийм учраас энэ гоё наад бол говалтайш наад гэж үг харсан үнэхээр бахархаж байгаа. Тэгээ хор бороо хайрлсан. Манай алтад 3 өдөр бороо орсон. Хүн болгон баярлсан. Лус атгын хүртэл баярлсан. Одоо зохион байгуулах комиссийн дарга Улаанбаатар хотын нийслэлийн одоо орлогч, барилга тоогтын хот төлөвлөлтийн одоо төслүүдийн удирдагч Бохоогийн Сүхбаатар гэж хүнийг бол дэн хамгийн их магтмаар байгаа. Хөрөнгө осгох, бүх зүйлийг хооронд нь холбож өгөх, за ингээл энэ имиж мимиж гэл ингээл бүх л зүйлд маш зөв зүйтэйгээр одоо хамт тандж ажилласан хүн бол энэ хүн. Энэ багийг одоо маш сайхан удирдан зохион байгуулж чадсан ийм залуу гэж. За сөхөө дарга байгааг бол нэр яг үндэ бол энэ одоо 100 жилийн ой хүний дэйтэ болно гэхэд одоо үнэхээр бүрхэг байсан. За энэ зохион байгуулалт арга хэмжээг яагаад богино хугацаанд бид хурдан хийж чадваа гэвэл манай нийслэлийн орлогч Сүхбаатартай шууд холбоотой. Манай Сүхбаатар бол одоо энэ бүх соёл урдын арга хэмжээг биднийг одоо маш хурдтай ажиллах бүх болцоо хангаж өгсөн. Төсөв, хоол, унд, унаа, зардал, наашаас, тайз, декрац, гэрэл гээ энэ бүгд асар их зардал болдог, хүч чадал хөрөнгө болдог одоо маш олон хүмүүсийн хүч хөдөлбөр бий болдог учраас манай Сүхэ бол энэ дэр үнэхээр гардаж маш гарамгүй хурдтай, хүчтэй ажиллаж чадсан. Тэгээд сошиал маркетингууд за ажиллаж байгаа хүмүүсийн нөхцөлтэй хангах гэдэг үнэхээр манай алтайчууд ямар хурдтай нэг
гоё хийж чаддаг юм би эдээ тэр дээ тэргүй гоё наад бол гоолтой шиг наада алтан наадмын нээлт ямар гоё болоо гэдэг төрийн наадмтаа одоо дүүс тийм сайхан том наадам боллоо гэдэг ардын дээрээ шуугдсан болохоор бид юу ярих вэ энэ бол манай алтаач том нэгдэл нутгийн зөвлөл ингээд бүх хүмүүс яг гол цаг дээр нь бүгдийг зөв нийлүүлж ивлүүлж нэгтгэж чадсан хүн бол би Бурхангийн Сүхбаатар гэж ингэж хэлнэ аймаг нийслэл Улаанбаатар хотдох нутгийн зөвлөл тэн төрөл засаг заврын бүтээлчд сэтгэл нэгтэй хүмүүс хамдирлагчд гэдэг ингээд энэ олон зүйлийг яг нэг цэг дээр төвлөрүүлж чадсан хүн бол Бурхангийн Сүхбаатар гэж би бол ингэж боддог тийм учраас одоо бас нутгийн нуугийнхаан зам олны өмнөөс энэ одоо үйл ажиллагаанд оролцсон бүх хүмүүсийн өмнөөс дээрэс нь одоо энэ үйл ажиллагааг хамтарч хийсэн бүх хүмүүсийн өмнөөс тэр нутгийн зөвлөө сая миний хэлсэн бүх хүмүүсийн өмнөөс наадмын зохион байгуулах комиссийн дарга Бурхангийн Сүхбаатар танд чин сэтгэлээсээ талархаж байгаа юм бас алтайчуудын өмнөөс бүх хүмүүсийн өмнөөс сая миний нэр дүүдсэн бүх хүмүүсийн өмнөөс Бурхангийн Сүхбаатар танд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Ажих хүй бүлэг Асг шаргах хөндөр уул нурууд алсран цэлийг хөргөн уудам говь тал хосолсон өгөөмөр баян алтайнуудхийн малчд үржил шимтээ орон нутагта эзэн сууж эрдэнэт мал сүргээ өсгөж өөрийн гисэн онцлогтой цөм сүргээг бий болгон тэгш дүүрэн амьдарч байна. Алтайн үйлдвэрийн илүү нугломт хонь Хөвчийн нурууны ноолуурын чиглэлийн улаан юм аа. Төхөм тунгалгын үйлдвэрийн хос зогдорт тэмээ. Энэ бүхэн Алтай нутгийн брэнд яахын аргагүй мөн билээ. Давхаад гарахад цоожгүй ухтдаг жинхэнэ Монгол уламжлалт малчдын хан төлөөллийг та бүхэнтэйг уулзуулж байна. Улсын цөм сүргээнийг төврийн хосог дуртай тэмээг би 34 жил маллаад эсгээд үржүүлээд тэгээд нэгдл нэгэн маань тараад ард ажи хөтөн болоод одоо гурван төрөл одоо тэмээ хариулж байна. Манай тэмээний давуу тал хосог дуртай би дүүс сайтай ийм л мал байгаа юм. Мах сайтай
Одоо дээр үед бид нар чинь тэмээгээр жингээ тээж мороор одоо улаагаа нэхэж одоо бүх юм морь тэмээ хоёроор хийж ирсэн. Тэгэл одоо энийг одоо сайхан одоо өднөсгөөд үржүүлээд ирвэл одоо сайхан мал байгаа юм. Энэ сайхан мал та тэмээ бол зуудаар ганц зуудыг бол дааш. Энэ тэмээг бол одоо захицалд орохт нь одоо чи яманоор гэд байна. Тэмээний эрнөөс гэж юмар их юм хийдэг байлаа шүү дээ. Бүх юм хийдэг байсан. Дээс энэ л одоо гэрээ одоо оосор бүүч тэгэл одоо бүх юмыг тэмээний носоор бий. Тэр чинь өндөр үнэтэй. Дормейноос их үнэтэй л гэсэн. Давн тон дормейноос бэлдээл өгчээсэн. Аваал явсан. Бүр гадаад аваад өгч юм л гэсэн. Аами говьтой аймгийн Дэлгэр сумын Баян буурлуугийн малчин Монгол улсын өшөө авраг малчин Балдангийн лажуу гэдэг юм байна. Бүтэж хүй үйлдвэрт 37 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд бас төр засгасан Монгол улсын авраг малчин, өшөө авраг малчин, Алтан гад садан, Баруун өнгөсийн шилдэг малчин гэмийн том эрхэм алдар цолыг үүртэж Мадайхан буянгаар эдийн зэрэгтэй сайхан амьдарч байна. Манай Алтай нутаг тэр дундаа манай энэ Дэлгэр сум бол ер нь 5 төрлийн малыг өсгөхөд ерх тохиомжтой гонгоос олсон сайхан нутгалтай. Малын үйлдвэрийг сайжруулахад бол гол нь ер нь тэгэл цусыг холдуулах хэрэгтэй. Цус нь холдох юм бол малын чанар сайжрал. Ер нь малаа тахтай бол ер нь чанаржуулах хэрэгтэй. Тооных нь төлөө биш. Хэрийн салхинаас бусдыг нуруундаа хүргэж үзээгүй хулан тах. Хүлгийн шон дээр янцгаах молор эрдэн адуун сүргэ харахад хиймэр лундаа сэргдэг билээ. Алтай нутагт 3 төрлийн адуу нутгалдаг өөр мөц онцлогтой. Булан, тах, адуу гуру зэрэг нутгалдаг газар өөр хаанч байхгүй. Манайх бол 3 адуу та нутаг. Тах байна, улан байна. Монгол адуу гэдэг ингээ 3 адуу та нутаг. Тэгээ манай энэ Бижийн гол бол Эжийн гол гэдэг. Энэ манай Бижийн гол их юм бол бүгдээ Эжийн гол гэсэн овогтой. Овол таймгийн Төнхөн сумын зөөлвагийн нутагт сарлаг гэж мал маллаад одоо 30 гэдэн жил маллаж байна. Ойн даарх цагаархнаг үед маллаа маллаа явж байна. Сэтгэл өдрийг сайхан байна. Энэ үйлчлэлийн тухайд үйлчлэл маш сайхан өнтэй сайхан болсон. За сарлаг бол одоо давуу тал нь гэх юм бол одоо ерөнхийдөө бол уул хадаар нутгалдаг. Эрдэсээ бэлчээр бол дандаа хэр газраар нутгалдаг тийм амтан байгаа юм. Сайл сүүнийх нь овд бол одоо бусд малаас бас сүүнийх нь чанар бол илүү тослог байдгийг. За мах нь бол одоо бас чанартай махыг бол одоо юм гэдэл борцморц хийгээд байхад бол ер нь гэдэл хамгийн сайн л чанарын мах гэж бас ярьд юм аа. За энэ жилхээ Тэнгэр хангаанч сайхан байна. Одоо нэг 40-50 сарлаг тоглолцсон байна. Энэ жил бол сарлагийн төл сайн байгаа. Өвс тоос зайтай болохоор тэгээд хүр малчин эндлийн тухайд одоо муутай гоо онд мэдсэн орсоо. Саста цагаан уулын эзэн болсон сарлагийн сүрхтээ ижилсэж таавара өсч байгаа үхэр сүрэг ашиг тус их таймтай. Энэ нутгийн үхэр сайл сүүний ариун гарцтай бөгөөд сүүний тослог нь бусад газрынхтай харьцуулахын аргагүй. Үхрийг малчид өдөр тутмын хэрэгцээнд эдлж хэрэглэн ирсэн байна. Говьтой алтан үлдэр хоног гэж одоо ноосны зэглэлээр одоо бол нэг оны махны зэглэлээр өсөж байгаа одоо энэ оныг. Манай говьтой үлдэр оны яг давуу тал нь одоо ноосны зэглэлээр бол илүү нугалтай манай говьтой үлдэр оны одоо урт давуу тал нь одоо урт бие том юм зандаа манай говьтой үлдэр оны. Илүү нугалам гэдэг нь одоо яг аврах илүү. Сүвэний аврах одоо 3 байх юм бол 4 байдаг байхгүй. Тийм илүү. Оо энэ жил хаврын цайхан болоо. Цаг агаар гайхуунтай цайхан үлдлээ. Ингээд их тоногоны юм амсч яах вэ?
хөдөлмөр зуу авсуу эснэ малтрыг дуссаа тав. Говалтаа үйлдрийн хань илүү нугламтай их сайхан том он байдаг. Тэгээ сүүл сайтай. Сүүл цагаан дээр чанар сайн, амт чанар нь сайн. Аарул хийн, тэгэл кивийн аарул хийн, орхон аарул хийн, тэгэл янз бүрийн тэгэл чипс аарул нарал хийн тэгэл. Моос бол ер нь их сайтай. Нэг хевсний үйлдвэрд авдаг шүү дээ. Одоо хевсний үйлдвэрт моос шууд авдаг. Үлдээ яг хөө гайгу тас бас орхон орсон манай чи тас. Тас бол манай чи нэг гутлын дөрөв тас бол байдаг тас шүү дээ. Би байдаг тас манайх мөр тоохгүй. Энэ арга маргын чи бол бүгд алд орно өөрөөс одоо үлд. Илчээрийн үлд яг хөө ингээд одоо 50 одоо ерөөс илчээр бол нутг бол гайгу да тэгээд одоо малын даац гэдэг юм битэл өнөө юм чи одоо ерөөс. Одоо энэ малыг бол чанар дээр анхаар мөр тоо биш. Амийн гол нь. Чанар дээр малыг анхаар хэрэгтэй юм чи бодож байна. Би жата 96 онд хөдөө гарахта 80 хон зүүн яматал хөдөө гарсан тий. Тэгээд одоо яг нэг 2000-аад малтай. 5 төрлөө. Тий, 5 төрлөө. Хөвчөө цагаан ялцтай болоо яна. Ноолор экран 13 байдаг. Тэгээд маш их нүндэн ноолор гардаг. Ир яман хэл ноолор, им яман 500 хүтлэн бол нь одоо 300 грамаас дээш нь одоо гарддаг. Манай хүчин цагаан сорт улаан юм гэж. Цагаан сорт гэж байна. Тэг цагаан хялгастай хялгастай. Маш их урт хялгастай. Тэр яманы яг хомцлог нь бол ерөөсөө энэ хүчин нуруу одоо энэ гольтой Монгол алтай нурууны одоо энэ салбар ус байгаа. Шавхтал иддэг урган гэтгэн холбоотой ийм л юм байна. Одоо манай энэ уран бол сайттай учраас ноос сурах нэг сайн байдаг. Туудах чадвар их сайттай манай энэ хүчин уулаа байна. Тэгээ өөстэй баг цасаа малтад баг ичдэг өөс. Тэгээ манайх энэ манай авгнар бол энэ улсын авраг малчин Жанчу байна. Аймгийн авраг Өмгө гэж хоёр хөвшин байдаг. Тэгээд тэднийга дагаад энэ урд хөвчийн нуруунаас тэр аль сайн ноолуртай яманы юунаас авчирчтэй үржлээс авчир тавьдаг. Бах нь бол арай илүү байдаг. Ноолуур сайтай байдаг. Нэгдүгээр багийнхан бол бараг л одоо перми тэр цагаан гэлгэс улаан ямаагаар одоо дагинжээ. Мал их маш тэжээлтэй дэ шавгнууд их байдаг. Мал амархан тэнхээ ордог. Тэрвэнд мал хамарт ирт ё хараг твэр гавдсан уудсан ч гэсэн шав гэдэг. Хавчилт их сайхан болсоо. Төл мал сайн хүлээж авсаа ер нь. Бараг зоо төл алсан доо хонь яманаас. Монголчууд эрт дээр үеэс энгийнхэрлэхэн тэнүүн говийн эзэн тэмээн сүрэг өсч үржихийн бэлгдэл химэн бэлгшээж төрийн ажил тэгшрэх сайн цагийн эхлэл гэж үздэг уламжлалтай билээ. Говьалтай аймгийн Шарга сумын Баянгол багийн малчин Чойжлийн Түмэн насдын Төхөм тунгалгын хүрэн үйлдвэрийн Тэмээн сүргийн хүрэн ингэнээс хоёр ихэр эр охин ботго төрсөн байна. Малчин Түмэн наст нь 2006 оноос хойш тасралтгүй мал маллаж 2015 онд сумын авраг малчин болсон бөгөөд одоо баруун бор үзүүр гэдэг нутагт хавржиж байна. Хоёр батга одоо нэг нь эр нэг нь охин. Ээж нь болохоор манай батхан инг байгаа. Их хавар гэдэл улсууд яасан. Манайх одоо ер нь тавтах юм уу зургаах юм уу тиймэрхүү юм шиг байна. Бас энд тэнд ихрэлсэн гэдэл улсууд яриад. Малчид сумын ард иргэд хамтран өөрсдийн өдр тутмын хэрэгцээг хангах зорилготойгоор хоршоо байгуулан 20-од жил тогтмол үйл ажиллагаа явуулан Монгол улсын тэргүүний хамт олон болтлоо амжилттай ажиллаж ирсэн байна. Дарив сумын хужирт явхланд хоршоог онцолж байна. Маа сумын хоёр хоршоо бол ер нь хоёлаа улсын тэргүүний хоршоо болсон. Нэгдлийнхаа сүрнээс үүсэн байгууллагатай кампайн явж байгаа одоо хоршоо болоод улстай тэргүүлээд явж байгаа. Давуу талтай. За би Говалтай аймгийн Дариус сумын хөдөлж хөдлөлт хоршооны дарга Батбаяр гэдэг хүн байна. Дариус сумд бол
Улсын тэргүүний хоёр хоршоо бие хужирч явсан тэршөө. Буян ундрагч хоёр хоршоо. Малчит иргэдийн хаан, гişүүдийн хаан амьдрал ахуйг дэвшүүлэх зорилгоор хөдөөж хөнгөтэй түүний зах зээл дүндэр өнөр байхлаар хоёр ийм хоршоо яг ижилүүл ажиллагаа явуулж одоо болтол орсон тогтноод 25-6 жил болж байгаа. Үйл ажиллагаа нэмсэн чиглэлгүүл малчтын 8 нэрийн дэлгүүртэй хоёр тэргүүрээ болоод амжуулсан малчтынхаа гişүүдийнхэн өрөнгө иргэлийн барааг татах хямд зардлаар авчиж арай зах зээлүүнээс цэнгүү тоогоор бас нийлүүлдэг гэх юм сумын. А дээр нь бол ноолор ноос бүтээгдэхүүнүүдийн нөгөө нүүлж авч бас ахин хүн болгоо түүнийгээ бол зах зээл дүндэр үнээр зарж орлуулж түүнээсээ бол гişүүдтэй ашиг хуваарилдаг ийм хоёр байгууллагууд байгаа манай орчуулгууд бол. Манай орчуул бол 146 өрхийн өрхтэй, эдний буян ундрал орчуул бол 200 гаруй өрхтэй. Тэдний өрхөөс над нь энэ ойр тойрны сумууд бол ноолор ноосоо бас борлуулаад хамт борлуулалтаа хийгээд тооцоогоо хийгээд авдаг талууд байгаа. А энэ зун өнгөрсөн зун бол манай үйлдвэр дээр зэрэгтийн тонхөл ийхэн бол нхийг анны нхийн үнгүүдэд тайж яхад манай оршоон датчих өгөөд нхийг нь бид нүнгүү байхад нь үн гаргаж аваад түүгээрээ бол бид нар бас бүтээгдэхүүн хийх зорилгот авч байгаа. Ийм давуу талууд бий. За ингээд даривчуд бидний маань бас нэгдсэн бодлого нэгдсэн одоо хүчин хүрээнд даруусан маань бас тодорхой хэмжээнд хөгжиж өнгө төсөө алдаагүй хоёр том орсоо үйл ажиллагаа явуулаад иргэд малчтынхаа ахуй амьдралыг залгуулад өгч байна. А дээр нь одоо сочныгөөс хавилдсан өнгөрсөн алаалттай уран зүгтээ эрчим хүчний байгууллага маань одоо бие үйл ажиллагааг өнөөд хавтэрсэ айтаа тухтай амьдар сайжирлах нийтүү болсон багчуд хүмүүсийн маань одоо орон байранд дулаахан сурч боловсруулах танхимд дулаах юм сайхан үйл ажиллагаатай юм өгч байна. За манай энэ нуурыг эхлэн нуур гэдэг юм аа. Энэ аим ихтэй томоор одоо нэгдүгээрт ордог том нуур аа. А ихтгэдэг одоо нэр нь их ус гэсэн үгнээс гаралтай юм уу? А нэг бол одоо их хүний одоо ихтэй төстөгөр нэг нуур гэдгийг хэлсэн юм уу? Энэ одоо давстай, хужиртай, шорог нуур, хөлгүү нуур гэж яригддаг юм аа. Одоо томог юмдаа өнийн хөдлийг мэдхгүй энэ нуур хамгийн нуурын дуусан холбоотой хоёр нь энэ нуураа гарч идэх юм гэж томог яриа байж байдаг. Гэн одоо зэгс ургаад үжигсэнтэй болно энэ урд энэ хөвөгөр ямжийн сайхан зэгс ургаад үжигсэнтэй их гоё болно. Манай сүм чинь одоо суртаа уулынхаа үр дээр дөрөгцсөн юм сум. Суртаа уулын хоёр аймгийн дөрвөн сумын ард иргэд манай суртаа гэж шүтдэг. Монголд одоо ер нь өндрөөр хоёрт ордог юм том уу сүйтэй уулч гэж ярддаг охин савдагтай уул гэж ярддаг суртаа. Даривын нуруу гэж хойноос урагшаа тогтсон юм урт нуруу байдгийг манай сумын хамгийн өндөр оргил нь гүнгээгийн аваа даривын нуруу даруй хээр гэж морины домогтол гэдээ ярддаг. Тэгэхээр томгийн үндэслэл бол тэр урд юм тэр нэг буян ундрал ташны ард тул тэр агаат морины хөшөөчд тэр даруй хөөр морины юугаар томгоор бүтээсэн. Томгоор бүтээсэн л хөшөөл тийм. Аа тийм хөшөө аа. Дээр үед одоо сайн хэрүүд хараа тайрхан дараас мортой хүн байж яхийг тох имейлийнхэн тохголж яах гэж харж тох хайрхан хараа тайрхан гэж нэр өгчээсэн юм лээ. Тийм л домогтой. 2020 оны жилийн эцсийн мал тоологын урдчилсан дүнгээр Говьалтай аймагт 3,310,800 толгой мал тоологдсон бөгөөд Яман сүргийн тоогоор улсад 2 дугаар байрт оржээ. Нийт малын тоогоор улсад 11 дугаар байрт орсон бол Темэгээр 4, Ямаагаар 2 дугаар байрыг эзэлсэн гайхалтай амжилтыг үзүүлээд байгаа юм. Энгэснээр 122,100 адуу 75,900 үхэр, 43,900 тэмээ, 945,700 хонь, 2,100,000 ямаатай болсон байна. Зүйд нь одоо тэмээний ноосон одоо их тулаан юм байдığım байна, хаврын байдığım байна гэж юм хийгээл бид нэр хэргэлж ил байна одоо. Оржино над авиат гэдэг одоо альдэр солиг өгсөв. Энэд мал юм баян буян гişгээр одоо идэв үртэл. Бид ханагад амтрал явж байна. Гэрчсэн алтан нутгийн маань гişиг. Ахтүсийн маань, өтгөрний маань тус тэмэр
эдийн зэрэгтэй энэ сайхан хэм алтар цалыг бүтэж явж байгаа юм даа. Баяртай байд юм аа. Удаан нутгийнхан ардам эрүүлэнг саруу сайхан юу гэсэн илэн өслөн байгалтай гэж хэлээ дээ. За би Дэлгэр сумын уугуул, Эсэнбулэг сумын харьяат, Эсэнбулэг сумд дээрээд 20 жил болж байна. Амжилтын хангарааг 2002 оноос эхэлж Монгол улсын Ошоо аварах малчин гэдэг өндөр цогцолтод хүрсэндээ баярлж явд юм аа. Энэ Эсэнбулэг сумын олон төмний дунд орж ийм өндөр алдтанд хүрсэндээ өнөөдөр та бүхдийн өмнө баярлаж байгаагаа илэрхийлье. Би одоо бод тэр насаараа бод хариулсан хүн Дэлгэр сумын хойдлын баг ер нь бод баргаад гэж явсан. Тэгээд одоо энэ бод төрөнгөсөг малжил өдөө хөтл одоо юм да тийм ээ нэгэн төрөнг 200 гарах бол дэмэтэ. За тийм бодын хүн гэдэг өөрийгөө ойлголтоор явдаг ер нь бэлтэр юм ал урт хөлийн мал хариулж олон жил явлаа да. Хан ташийн гол өргөл болсон энэ улсын улсууд нь сайн явдаг. Хөвдтэй буянтай байдаг. Тэрүүний хадаа залгаа болж одоо их баяртай байдаг. За энэ нутгийн унган баг унган хөвдтэй би. Манай нутгийн хүмүүс ажилсаг, хөдөлмөрч, хичээнгүй сайхан улсууд байдаг. Одоо улсдал гэж манайхаас энэ Арсантын харьяат. Арсант гэдэг чинь юу шүү дээ? Засаг тааны гол ушуу байсан байхгүй юу? Засаг тааны гол ушуу байсан учраас энэ улс нь тэрийгэ дуурасан ажилсаг, чанартай сайн улс байдаг. Одоо Эрдэнэтэн доогтөгт манайх тоонд багтхан байсан байна шүү дээ. Ганц баг хүмүүс одоо Монгол даяар зураач байна. Бүх төрж байна, хурдан мөр төрж байна. Ийм сайхан нутгийн төрснөр бахархаж явдаг. За би энэ хавас та аймгийн Эсэн Булэг сумын Аршаал дуугийн унган иргэн байна. Адуун жолооны ам гол гэдэг нутгаар нутгтай. Манайх оюуны потенциал маш их өндөртэй. Мундаг улс одоо тэгээд энэ их мундаг улсын үе халаа болж энэ залуучууд нь аймаг сум улсын авраг болж байгаад би одоо өөрийнхөө зүгээс маш баярлж байна. Андас суудлын ангарын сайхан Алтай нутгт аж төрж байгаа. Хоолтойчд бүгдөөрөнд нь гурван үеийнхэндээ энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Их оюунлаг ард юм уу? Их хөдөлмөрч ард юм уу? Тийм учраас гар сэтгэл нийлсэн хамт олон энд байдаг. Ер нь одоо хөдөлмөрийн их өндөр амжилт гаргадаг. Ард иргэд нь аз жаргалтай сайн сайхан амьдарч явдаг. Ийм одоо удам залгсан ийм улсууд л явж байгаа юм л да. Тийм учраас одоо энэ баярт өдрийг тохиолдуулад та бүгд маань өглөө болгон өдрийн сайхантай залгаж, өдөр болгон хүний ухаант нутаа болцож, олны дундаас од мэтгэл алдаж, бусдын дундаас бурхан мэт шивтгдэж, юу сансан гисэн сайхан хүслүүдэн сэтгчлэн бүтэж, түгэн дэлгэрч, өлмийн бат, Хөхмөнгөн тэнгэртэн гэвэгдэж, Хөрс талтан дэлхийдэн тэтгэгдэж, нарнаас илүүлчтэй, цэцгсээс илүү өнгөтэй, уснаас тунгалах сэтгэлтэй байж, ирүүлэнг саруу сайхан явж, нарлаг Монгол орн шуу насаран амьдрах нутаг шүү, ийм сайхан нутагтаа эзнийээс ор хандаж, өндөр их насыг насалж, өргөн их буйныг илдэлж явахын үлжээтэй өрөөлийг өвгөн бэлгэж өргөн барья. Баярлалаа. Аав ээч минь атгах шороноос нүндэрсэн говийн бор хөрснөөс их хөр минь эхлэн. Монгол орны үдсэглэнт говийн их дархан газар аж богд уулын өврөөр нутгалдаг алс хязгаарын малчин түм маань их нутагтаа эзэн сууж их орныхоо баруун өмд хөлийг эрэлхэг хилчдийнхэн хамт үеийн үед хамгаалан аж төрсөөр байна. Альва хүний хүү цэглсэн нутаг гэдэг хамгийн үн цэнтэй юугарч сольжгүй орон зай байдаг. Хэлийн цэрэг. Манай нутгийн хувьд бол онцлог нь за Улаанбаатар хотоос 1350 км. За Говьтай аймгийнхаа төвөөс 360 км байдаг юм. Монгол улсын баруун өмнөд хязгаарын юм сумаа. Манай аж нутг бол одоо энэ баруун хөлийн хязгаарын одоо сум. Тэгээ хил дээр байдаг их онцлог зүйлүүд ихтэй байдаг. Ингээ хөлийн цэргийн ангитай одоо армийн бас зэрэг анги байгаа. Ингээ хоёр зэрэг ангитай юм онцлог юмсан байгаа. За тусаг хил хамгаалах байгууллагын ууган ангиудын нэг Монгол улсын баруун өмнөд хөлийг одоо хамгаалах хүндтэй бөгөөд хариуцлагатай үүргийг нэр төртөө биелүүлж байгаа ийм анги. Игнэнээс олон одоо 10 баатар генералууд хил хамгаалах байгууллагын одоо олон одоо шилдэг дарга нарыг төрүүлсэн ийм түүхтэй анги байдаг. Нава Галатер Амглан Баатар гэдэг. Би Говьтай аймгийн Эсэнбулэг сумын харьяат. Би 2019 оны 2 дугаар ээлжинд Монгол улсын Баатар Дүрэн Гулингийн нэрэмжит Цэргэн Гавьяаны одонд
хэлийн төгөөр 114 дээр ингээд татагдсан ирсэн. Би Цэрэгэ альбомд ирснээр маш олон зүйлийг сурсан мэдж байна. Цэрэгэ альбыг би Монгол иргэн бүрийн хаах ёстой альб гэж бодож байна. Би аж богд харихныхаа үр дүнсэх наалдар түүхт ангитай альб хааж байгаадаа төвлөнг их баяртай байна. Аж богдын харуул минийхөө амгалан болоод тавиндаа альбан дуусан хүү тань аа миньдэхөө амр болоод ирсэн минстэй альбан дуусан хүү тань аа миньдэхөө амр болоод ирсэн минстэй баруун чих минь хангнаад байх чинь дэхөө сайн болов. Амбар зэрэгт. Оо, зэрэгт. Бунда. Эргэмлэгдээ. Амгаригрээс. Эргэмлэгдээ. Хоп. Амбар зэрэгт. Оо. Оо, 43-44 дугаар цахал халбарын захичээд өшөө. 2020 оны 4 сарын 17 өнөөдөр дугаар Android 74. Алтай сүм. Байлдааны зөвлөлт харуул өнгийн манааг томлох тухай. Монгол улсын баруун өмцөө харуулгын манаа алхаад. Оо, орш. Зөвшөөрөл төсний 34 дугаар тусгаар салбарын Монгол улсын зөвшөөрөл төсний төлөөлөл болж Говлтай аймгийн Алтай сүмд 2001 онд анх байгуулагдаж толгойн онцлогоо тавьсан түүхтэй тус цагаас хойш 19 жилдээ Монгол улсын өмнөд агарын хилийн орон зайд араатуулгын хилтэй бох үүргээ нэр төртөгөр биелүүлж байна. Монгол улсын хамгийн нам чиг далайн төвшнгөөс нэг 526 метрт бол шинээр ингээд тогтоогдсон байгаа. Тэгээ манай сум бас л одоо нэлийн олон алдартнууд байдаг. А энэ маань болохоор аж сайхан нутгийн минь одоо гişig уу юм байхаа. Байгаль орчин бүлэг. Говьалтай аймгийн байгаль ихийн өвөрмөц бүрдэл түүх соёлын үнэт ховор дурсгалууд Эхс дээдсийн улбаа нүүдэлчин ах уу соёл ёс саншлын тэдний үнэт өв билээ. Түүх соёл өв уламжлалын давтагдшгүй онцлогтой газар нутг олон байдаг. Говьалтай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хэлэлцсэн байгалийн үзэсгэлэнт газар нэн ховор амтэн хүний гараар бүтээсэн гайхамшигт байгууламж Музейн хосгүй үзмрүүдийг Говьалтай аймгийн 9 гайхамшигаар баталсан юм. Эдгээр 9 гайхамшигийг танилцуулж байна. Ээж хайрхан уулын байгалийн дурсгалт газар. Ээж хайрхан уул нь цогт сумын нутагт байдаг. Алтайн өвөр говийн хязгаардах үдсэглэнд уул нуруудын дотор өөрийн өвөрмөц дүр төрхөөрөө ээж хайрхан уул тод ялгардаг үйлээ. Байгалийн дурсгал болохоос гадна түүхийн дурсгал болсон ээж хайрхан уулыг 1992 онд улсын баг хурлын 11-р тогтоолоор тусгай хамгаалалтанд авч улмаар Монгол улсын их хурлын 1995 оны 26-р тогтоолоор байгалийн дурсгалт газар болгон улсын тусгай хамгаалалтын газрын сүлжээнд хамруулжээ. Ээж хайрхан ууланд гадаад дотоодын аялагчдыг татах байгалийн өвөрмөц тогтоц ховор сонин үзмрүүд олон бий. Тухайлбал чулуулгийн судал дахан тогтсон 9 тогоон хонхортой 9 тогооны эхэндээ бяцхан баян бүрдтэй бөгөөд энэ баян бүрдийг нутгийн хөгшөд даяанч ламын зуслан гэлцэн ам дамжин домог болгон ярьж байдаг үлээ. Эдгээрээс гадна Юмбу хад, Мэлхий хад, Эхин хэвлий хад, Тагтаа хад, Хүүхэн хэл, театрын суудл, төшмөдийн суудл Их зэрэг сонин тогтц бүхий хаднууд байдаг. Төрийн тахилгат султай хайрхан уул.
Говьалтай аймгийн хамгийн өндөр цэг далайн төвшнөөс дээш 4000 метр өргөгдсөн 60 орчим километр сунаж тогтсон Сутай хайрхан уул нь Тус аймгийн Танхил, Дарив, Ховд аймгийн Цэцэг, Дарив сумын дунд оршино. Монгол Алтай нурууны 11 орчим ам дөрвөлжин километр талбай эзэлсэн 13 мөнх цаст оргилын нэг юм. Энэ хайрхны нэрийг нутгийн ард иргэд Сүүтэй уул гэж нэрлдэг байжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Эх Овоог төрийн тахилгатай болгож 2008 онд анхны тахилгыг хийсэн байна. Сутай хайрхан нь Говьалтай аймгийн үзэсгэлэн төгс байгальтай хамгийн өндөр хайрхан юм. Хүрэл морь. Хүрэл морьны дүрсийг урт сайхан бийтэй, гоёмсог сого чихтэй, нүдийн дугарг хэлбэртэй, нэвтэд соорхой, дилийн нарийсан өвдөг боримны үеиг залгаатай байдлаар урлснаас гадна сүлийг мушкан гойсон эржгэр хээтэй, хавтгай сүрэн дээр эхэд бодит байдлаар бүтэн хүрлэр урлснараа онцлог юм. Энэ бүтээл нь манай эрний өмнөх 3-аас 7-р зуунд хамаарагддаг байна. Монгол элсний байгалийн цогцлбар газар. Монгол элсний орчмын нийт 349,200 га газар нутгийг улсын их хурлын 2010 оны 1-р сарын 14-ний өдрийн тэгт 6-р тогтоолоор байгалийн цогцлбарт газрын ангилалд авсан байна. Монгол элс нь завхан голын хөндөй дагуу баруун хойноос зүүн, зүүн өргөс чиглэн 300 шахам километр үргэлжлэн тогтсон элсэн хуримтлал юм. Элсэн хуримтлалд бөөрэг, хонхорд бөөрэг, манхажсан хонхорд бөөрэг, манхан хэлхээ, цац суврган оргил бүхий өндөр манхан, бүрхөвч зэрэг элсэн хуримтлалд ялгарх хотгор гүдгэрийн бүхий л хэлбэрүүд байдаг билээ. Монгол элсний хойд захаар завхан гол эмжин урсхийн хамт ирээн, ажиг, сангийн далай, гүн зэрэг олон нуур тогтсон байдаг нь байгалийн үзэсгэлэнд байдал экосистемийн өвөрмөц хослолыг бий болгожээ. Хүнхэр амралт. Дархан цаазат хасагт хайрхан уулын ар хажууд тусгай хамгаалалттай бүс нутагт далайн төвшнөөс дээш 2200-аас 2600 метр өндөрт өргөгдсөн байгалийн хосгүй гайхамшигт газар юм. Амралтын бүсэд орших хүнхэр голын аршааныг нутгийн ард олон 200-аад жилийн тэртегээс ходоод элэг цус дотор эргэтнийг анагаан сувлахад ууж хэрэглэж ирсэн түүхэн уламжлалтай. Аршаан нь хлорид, гидрокарбонат, кальци, магний, натрий найрлагтай нүүрс хүчлийн хийтэй хүйтэн аршаан билээ. Энэ бол үнэхээр гайхалтай, мэдчиттэй, энергтэй, үнэхээр гайхалтай газар байна. Тэгэхээр энэ газар бол одоо 80 настай буурлаас 8 настай балчир хүртэл одоо энэ утгийн ард иргэд маш олон хүмүүс хөрөлцөн ирдэг байна. Энэ зуны сайхан алгар цагтаа маш олон хүмүүс ирдэг. Энэ сайхан газар та бүхэн ирж аялаж, зугаалж, гайхалтай сайхан мэдрэмжийг аваарай гэж та бүхнээс бас хүсэж байна. Бурхан буудай уул. Говьалтай аймгийн Бигэр, Цогт, Халиун сумын нутагт орших Бурхан буудай уул нь байгалийн үзэсгэлэнд өвөрмөц тогтцтой билээ. Эртнээс шүтэж ирсэн уламжлалыг хадгалан үлдээх, ашиглалт, хамгаалалтыг зүү зохистойгоор явуулах зорилгоор улсын хурлын 1996 оны 43-р тогтоолоор улсын тусгай хамгаалалтад авсан байна. Нийт талбай хэмжээ 52,110 га. Бурхан буудай уул нь Монгол Алтай бөөн цулдам, уулт өндөрлөгийн мужийн уулын нуг, уулын хээрийн дэд мужид багтдаг бөгөөд ноён оргил нь 3765 метр өндөр мөнх цастай уул юм. Тайшрын усан цахилгаан станц Гигэн Нуур. Энэ хүү бүтээн байгуулалт нь 130 метр өндөр хатан хавслын дунд газрын гүний 20 метр урт усан сам байгуулж, голын эргээс дээш 50 метр өндөр 75 метр өргөнтэй 190 метр урт далан барьж байгуулснаар 50 км квадрат талбайтай 930 сая шоо метр эзэлхүүн бүхий усан самтай нуур үүсгэжээ.
Хүмүүс болон техник хэрэгслийг далан дээр хөргөх 350 метр урттай түнэл бүхий. Хүний гараар бүтсэн гайхамшигт бүтээл юм. Гэгээн нуурын ойролцоо байгалийн өвөрмөс тогтц бүхий. Харандаа хад буюу 6 талтай багнан хөрмөн чулуунаас тогтсон толгой байдаг. 6 талтай хөрмөн чулуу ховор билээ. Ийм толгой Дорногов аймгийн Дэлгэрэг суманд байдаг бол Солонгос улсын Чэжүү арлын баруун талын эрэгт Харандаа хад шиг өвөрмөс тогтц байдаг байна. Мөн Нарванчин гэгээний хийдийн туур энэ нутагт оршин. Халхын 88 шидтэн Нарванчин гэгээн Пүрэвчв. Дэмчиг бурхны хувилгаан Дөвчин дэлв ходогт жамсран жамнарын халах даяар алдартай хүрээ хийд эдүүгээ туур болон үлджээ. Хийдийн туур 250-аас 300 метр квадрат орчим талбайтай. Тэнд 12.5 метр урт, 5 метр өндөр, 85 см өргөнтэй гол сүмийн хойд хана. Түүний баруун зүүн талд байх 8-аас 10 метр урт, 1.6 метр өндөр, 40 см өргөнтэй хоёр хананы үлдэц байдаг билээ. Ханны үлдэцийг ажиглахад хавтгай чулуугаар суур тавиад дээр нь түүхий тоосгыг боссоогоор нь өрж үлдэжээ. Барилгын дээврийн зориулттай хээтэй хээгүүр шаадсан эдлэлийн үлдэгдэл нүмрэгүүр хөх тоосгоны хагархай энэ тэндгүй хөглөрнө. Говийн их дархан газрын А хэсэг. Говийн их дархан цаазад газрын А хэсэг нь Төвөөсийн хэд гандуу эрстэс уур амьсгалтай сөлийн бүсэд хамаарна. Энд ил задгай ус ховор, ургамлан бүрхөвч сирэг, хүм мал нутгалахад тохиромжгүй зилүүд нутаг бөгөөд Эдрэнгийн нуруунаас баруун өмнө зүг улсын хил хүртлэх 1085 га нутгийг хамардаг билээ. Мазалайн говийн их дархан цаазад газрын нутагт Атас богд, Шар хулст, Цагаан богд зэрэг говийн дунд зэргийн уулс эдгээрийн дотор орших цөөн тооны булаг шанд баян бүрдийг түшиглэн амьдрна. Эдгээр уулс нь 100-аас 200 км хүртэл зайтай бөгөөд баян бүрд булаг шандууд нь хоорондоо ихэвчлэн 20-аас 50 км түүнээс ч хол байрлна. Эдгээр уулс нь цөөн тооны ихэвчлэн ундраг багтай жижиг булаг шандтай. Мазалай Алтайн өвөр говьд хамгийн томд тооцогдох аратан амтан бөгөөд элчлэг ихтэй хангалттай хэмжээний хоол тэжээл шаардлагатай боловч орчин нөхцөлд зогцсон ургамал голсон баг хэмжээний хоол тэжээлээр хооллож амьдарч иржээ. Мазалайны зундаа нэмэх 46 градус халж өвөлдөө хасах 34 градус хүртэл хүйтэрдэг байгаль цагаагарын эрстэс уур амьсгал бүхий говь цөлийн экологийн хүнд нөхцөлд амьдарч ирсэн байна. 5 элс. Говь Алтай аймгийн төвөөс 134 км, Бигэр сумын төвөөс 17 км дорших Эртний хотын туур дээр тогтсон элсэн манхныг 5 элс гэдэг. Элсэн манхан дотроос элсний нүүлтээр байн гарч ирэх их хотын туур нь түүхчдийн анхаарлыг ихэд татдаг. Эндээс алтан савны амсар, хос алтан эмэг, оюу, номин, хүрл эдлэлийн хэсэг зэрэг ховор олдуурууд олдсон байдаг үлээ. Бүтээн байгуулалт дэд бүтэц. Хангай говийн хооронд орших гуйлынгийн их тал хүний амьдралын диважин болсон үнэхээр сайхан нутаг. Дуу алдам тэгш талын дундуур Монгол орны хамгийн эремгийн гол гэгддэг Завхан гол харгайтан урсна. Завхан голын уснаас сувг тадж гуйлынгийн талд услалттай газар тариалан эрхлэх их бүтээн байгуулалтын ажил одоогоос 160 өмнө эхлэж байжээ. Олон мянган залуусын ажил амьдралын гараа хүсэл мөрөөдлийн жигүүрийг ургуулсан энэхүү бүтээн байгуулалтад гар бие оролцож явсан алцай бүрлүүдтэй та бүхнийг уулзцуулъя. 1962 онд манай цан энэ сүг анхаа эхэлж тэгээд гараар ажиллаж байсан хэсэг гадар энэ сонтон дэндээс өцтэйгөр уршин хэсэг гадар гараар марччихсан
байсан. Энэ усны хантаар хамгийн эхнийх нь суурын тавьсан юм билий. Сүүлд нь тэгээд хичээл яаж хүн тайшин машраас ирээд тэгээд энэ чинь янз янз нөгөө хичээл их тарээд хүн амьдрын нэгтэл одоо их сайхан болсон доо. Энд тусах бол зинч энд ажиллажсэн сэхэтэн ажилчин албан хаагчид бол их соёлтой ирнэ. Аймагт семинар хийхэд бол манай гудамжийн багш нар энэ төр ялгардаг. Ийм сайхан соёлоос суралцж ирээ. Өмнө нь хамтдаа орж яаж клизар хамтдаа шаргаар байсан. Гарсан. Овсон гэж хүм байсан. Овсон гэн дараа гачтава гэж хүм байсан. Юусурья тар байсан. Тэгээд ачтава тар байсан. Тэрний дараагаар амир мэтэр байсан. Тэгээд бацрах цог өчр гэдэг юм. Цог өтрх гэдэг. Энэ улс бол усны аж ахуйн байгууллагын ингээд цараг үүсгэсэн гэсэн. Хичээлийн чуул 1970 онд олдсон. Тэрний дараагаар аргач аваа. Тэгээд чуулган дараг. Тэгээд үлцэн дараг. Тэгээд хөрвэн дараг. За тэгээд ловсон. Тэгээд ловсон гэсэн энэ улс бол ажиллажсэн. За энэ аж ахуйн гас гатны энд мод урчуулгын газар гэж байсан. За мод урчуулгын газрын дараа бол даваа хүмүүс хэлжсэн. Энэ отгон сумын сум мэдлийн дарга Атиач юу энэ Таашил сумын сум мэдлийн дарга Лодойхоо гэж хоёр хөдөлмөрийн баатар 1970 гэдэг онд энэ гацуултаар орсуудаар судалгаа хийлгэсэн юм. Гэсэн баг тийм домок шин сонссон. Тэгээд нэг ийм юм байдаг юм байна гэсэн чинь оо сайтны зүйл орж ирсэн юм аль гэдэг чинь гэж энэ үсрээд хэлээд. Өтөгөө тэрний нүцгий. Тэгээд энэ үсрээд надад тэр 77 оны сайтны зүйлийн урлын тэмдэглэлийг үзүүлсэн. За тэр хүн дээр бол энэ дээр усан цэргээс цаг болох юм байна гэдэг орсын мэрэгчлэлтэн хэлээд. Тэгээд энэ баг чадлын л дээ баг уурын. Нэгтлэ архичаа дараа гоо Монгол улс одоохондоо усан цэглгаас цацаа болгохоос өөрчлөлт хулааг байна. Тэгээд өөр маягаар одоо цэглгаан анхдаа олон дулааны стац байсан багтаа бодвол. Тэгэхээр хамтал за энд нэг дорсууд ихлэ судраа хийж ирсэн юм. Тэгээд тэр нэг сүнд 70 руу адгасан судлаа шүү. Тэгээд хөдөлсөн чинь за ер нь их хэл махсан дөө. Говьтай аймагт усан цэглгаан станц байгуулна гэж үү. Өтөр говьдөө гэсэн би мэдээ уудсан гом болгоо юм асуудал гот. Гэхдээ захан гол гэдэг том гол байдлаа. Энийг мэддэггүй юм. Тэгээд суултан газар ха зургийн өрөө явдаг байсан. Наад чи захны гол. Гэхдээ зарим газраа захны гол, зарим газраа говьтай гол, зарим газраа дундын гол. Аргал байхгүй. Яг миний байгуулах чиг газар бол говьтай дотор л байгаа юм. Ингээд энэ станцыг байгуулах тухай асуудлыг Кочлтод ягтай хамт засгийн газараас заавал шийдвэр хэрэгтэй. Шийдвэр байхын тулд бичих цаас хэрэгтэй. За өөрөөр хэлэх юм бол одоо энэ дээр усан цэглэлээс болох юм жижигхэн төсөл хийх хэрэгтэй юм байна. Уг төсөл бол Захон аймгийн төв, Говьтай аймгийн төвийг шугам дайрцуулах сумуудтай захилгаанаар найдвартай хангана гэсэн юм төсөл. Яг таашрага станцтай 32. За 32 хүнээс яг станцтай ажилладаг инженер дэг ажилчд бол 3 хэлжээр. Дөрөв нэг хэлжээр дөрөв бүтэх бүлтэнтэй 3 хэлжээр ажилладаг. За энд ирээд ирсэн дөрөв хүн манаас 8 цагийн тулаа ингээд 2-2 ороо станц дээр ажиллаж явждаг. За энд одоо яг манай станц энд ирээд ажиллаж байгаа ажиллах систем амралтын байр нэ сэндвич байр байгаа. Намайг Макс Клогер гэдэг Австрали улсын TRM компани ерөнхий менежер. Өнөөдөр бид энд хүрэлцэн ирээд энэ сайхан төслөө дуусгаж байгаад маш бахархалтай байна. Миний харж байгаагаар төсөл маань барилга байгууламжууд болон бүхий л ажлууд төгс хийгдэж маш сайн чанартай болсон. Everything is in great condition.
Энэ төсөл орон нутгийн хүн амын эрүүл мэндийг сайжруулахад туслах байх гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Мөн орон нутгийн цаашдын ирээдүй болон хүмүүст сайнаар нөлөөлсөн төсөл боллоо гэдэгт итгэлтэй байна. Би TRM компани төлөөлөн удирдах зөвлөлийн ахлах Макс Кологертэй цуг компани хамтран эзэмшигч Монгол улсад ирсэндээ маш их баяртай байна. Би анх удаагаа Монгол улсад ирж байна. Бид энэхүү гайхалтай төслийг Сайран Болог компанитай хамтран хэрэгжүүлэхэд хамтран ажиллахад маш таатай байсан гэдгийг хэлэх гэсэн юм. Мөн эрүүл ус, цэвэр ус хүний амьдралын чухал зүйлсийн нэг юм. Бид энэ төслийг хэрэгжүүлж чадаад Монгол улсын хүмүүст цэвэр, эрүүл ус хүргэх боломжтой болж байгаадаа баяртай байна. Сүүлийн 60 жилийн хугацаанд алтайчуудын шүдний өвчин болоод байсан цэвэр усны асуудал бүрэн шийдэгдэж, Монголд анх удаа гадаргын усыг унтны цэвэр ус болгож, ард иргэдийн хэрэгцээнд оруулах тайшир алтай төсөл амжилттай хэрэгжиж эхэлсэн нь онцлог бүтээн байгуулалтуудын нэг болсон байна. Австралийн засгийн газрын 14 сая еврогийн санхүүжилтээр хийгдсэн энэ хүү ажил гигэн уурын усыг цэвэршүүлж Алтай хотын ард иргэдийг үндний цэвэр усаар хангасан байна. Сулай цагаан алтай минь цэвэр устай боллоо. Алтай Баян Хонгор чиглэлийн 126.7 км засмал замын ажлыг 76,963 сая ам долларын өртөгтэйгээр концессийн гэрээгээр байгуулан Max Road компани 100% гүйцэтгэж дууснаар ард иргэд ая тухтай замаар зорчиж цаг хугацаа хөрөн мөнгөө хэмнсэн гайхалтай бүтээн байгуулалт болсон байна. Өндрийх Алтайд өдрийн нар тайд очдог боллоо. Сүрлэг Алтай нутагт миний сүүлийн жилүүдэд өмнө нь байгаагүй хөрөнгө оруулалт хийгдэж сум бүрт их бүтээн байгуулалт өрнөлөө. Сагдагийн газар, цахилгаан станц, цэнгэлдэх хүрээлэн, автовокзал, ангаахын байр, зам гүүр, зал танхим захирга, орон нутаг судлах музей, олон олон сургууль цэцэрлэгүүд, хүүхдийн дотуур байр, хүн эмнэлэг, улсын байсан, багш хөгжлийн ордон зэрэг бүтээн байгуулалтууд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэжээ. Өндрийх Алтайн сүрлэг улс нуруу дундаа түүхийн ховор олдруудтай өгөөмөр баялаг говь тал нутгын хөрсөн дороо асар их баялагтай түүхийн шаштар хөтлөн ирсэн түмэн олон оюуны хэмжээлшгүй хундрагтай үгээр хэлхийн аргагүй үлсэглэн төгс өгөөмөр уудам Алтай нутгийн ард иргэдийн өв соёл газар зүйн байршил байгалийн үлсэглэнд газрууд нэн ховор амтд Алс хязгаар нутгийн хөгжил дэвшил бүтээн байгуулалтын онцлогийг харуулсан цаст Алтай цадэг баримтд киног та бүхэндээ өргөн барьлаа. Зая өдрөх заман цагаан зулай өндөр алтайчуудын минь хиймэр лундаан үеийн үед өдрөг байж эв нэгдэлтэйгээр өсөж төрсөн өлгийн нутгаа хамтдаа хөгжүүлцгээе.